Шинэ өглөө ирлээ. Шинэ өглөө сэрлээ. Урамтай өглөө. Урамтай өглөө. Өглөөний мэд төргийн сонсогчдоо, Мигмар гаргийн урамтай өглөө нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаа 2022 онд Дэлхийд дахинд Монгол улсынхаа нэрийг дуурсгасан соёл урлагийн салбарын уран бүтээлчдийн тухай онцлон дуулахаар бэлтгэлээ. Дэлхийн сонгодог урлагийн талаар мэдээлэл бэлтгэдэг Opera Wire цахим хуудсаас жил бүр оны шилдэг дуурийн дуучтыг нэрлэдэг. 2022 оны дэлхийн шилдэг дуурийн дуучтын жагсаалтад Монгол улсын ардын жүжигчин Инх хотын Амар Төвшин багтжээ. Opera Wire цахим хуудсанд Амар Төвшний талаар бичгтээ. Энэ үеийн шилдэг баритон хоолойтнуудын нэг, хөдгөө дэлхийн томоохон дуурийн театруудын хамгийн эрэлттэй дуучтын нэг гэж тодорхойлсон байна. Мөн Италийн агуу хөгжмийн зохиолч Вердийн бүтээлүүдийн өөрт оногдсон дүр бүрийг баригдсан сайхан хоолоогоор байлдан дагуулж байгааг онцлон тэмдэглэжээ. Тэрээр 10 жилийн сурагч байгаас эхлэн дуулах дуртай байсан. 2004-өөс 2009 онд соёл урлагийн их сургуулийг Монгол улсын гавьяатай жүжигчин Ёрэ багшийн удирдлагын доор суралцж төгссөн байна. 2009 оноос сонгодог урлагийн гараагаа дөрөвжин эрдмийн театраас эхэлж байжээ. Энэ хугацаанд дэлхийн томоохон сонгодог урлагийн уралдаан тэмцээнүүдээс олон нэр хүндтэй шагналуудын эзэн болж байлаа. Дөрийн дулаач Амар Төвшин 25 насндаа Монгол улсын гавьяат жүжигчин цолыг хүрдэж байсан. Харин өнгөрсөн 8-р сард эх орондоо ирэх үед нь түүнд Монгол улсын ардын жүжигчин цол тэмдгийг нөхөн олгосон байна. Тэрээр дэлхийн чанцаатай бүхэл том театруудад мэрэгжлээрээ дуулж Монгол улсынхаа нэрийг олон улсад цуурайтуулсаар явна. Итали улсын Личи хотын Итали дахь дэлхийн урлаг Актем соёлын нийгэмлэгээс зохион байгуулагдаг урлаг шинжилгээ ухаан соёлын салбарын зураач уран бүтээлчд эрдэмтэн судлаачдыг алдаршуулах ёслол энэ сарын ихээр болж өнгөрсөн. Энэ хүндэтгэлийн арга хэмжээндээр Спартакийн хаан Менелаогийн нэрэмжит олон улсын урлагийн шагналыг Монголын урчуудын эвлэлийн шагнал зураач Азийн уран бүтээлчдийн холбооны хөдөлтөх зөвлөлийн гишүүн, Монгол дахь зөвлөлийн дарга олон улсын урлагийн шагналт зураач Адиа Базрын чадраа болт гардуулсан байна. Тэрээр энэ нэр хүнд бүхий шагналыг хүртсэн анхны Монгол зураач юм. Энэхүү шагналыг өмнө нь Холливуудын од Ричард Бертон, София Лорен, Энтони Куин, Лиза Минелли, Шарлот Рэмплинг, Марчелло Мастройни, Глория Суансон, Джеймс Мейсон, Ингрид Бергман, Жанна Моро, Айлин Дейлнар хүртэж байжээ. Зураач чадраа болон дэлхийн олон үзэсгэлэнд оролцож, Европын урлагийнхны анхаарлыг татснаар 2022 оны шагналыг хүртэж 2023 оны хүндэт гишүүн болсон байна. Түүний сэтгэлдлийг хамтдаа сонсоцгоё. За, 8 сард Нидерланд улсын Амстердам хотноо болсон олон улсын зураачдын үзэсгэлэнд Марсин Виз нэртэй бүтээлээрээ оролцсон. Мөн Швейцарын Цюрих хотноо болсон олон улсын үзэсгэлэнд Infinity Source 40 уран бүтээлээрээ оролцсон. Итали улсын Ром хотод үйл ажиллагаа явуулдаг Art on World буюу дэлхийн урлаг олон улсын сэтгүүл дээр тэнгэрийн өрх бүтээлийн талаар Италийн урлаг судлаач, шүүмжлэгч, урлагийн куратор Кармела Брунетигийн нийтлэл хэвлэгдсэн байгаа. 9-р сард Швейцар улсын Цюрих хотноо болсон Швиц Арт Экспо олон улсын үзэсгэлэнд Evolution Infinity Source 12 цуврал бүтээлүүд мөн оролцлоо. За, 10 сард Франц улсын Парис хотноо Луврын музейн дэргэдэх Грасул де Лувр олон улсын үзэсгэлэнгийн танхимд Contemporary Art Exhibition олон улсын үзэсгэлэнд Blue Horse Stop War хэмээх бүтээлүүдээрээ мөн бие даасан үзэсгэлэн гаргаж оролцлоо. 10 сарын 24-нөөс 29-ны хооронд Испани улсын Фалма арал хот дээр мөн олон улсын үзэсгэлэнд оролцож тэр үзэсгэлэнд 4 бүтээлээрээ мөн оролцож амжилттай оролцлоо. 10 сард энэ Итали улсын Ром хотод Art on World буюу дэлхийн урлаг сэтгүүл дээр миний 15 бүтээлийг
онцолж оруулаад 2022 оны онцлог уран бүтээлч чир урьж оролцуулсан мөн эволюшн бүтээл маань сэтгүүлийн хавцс нүүрэн дээр нь хэвлэгдэж гарсан байгаа. За 11 сарын 4-өөс 10-ны хооронд Итали улсын Ром хотод зохион байгуулагдсан V Contemporary 2022 олон улсын урлагийн үзэсгэлэнд миний Infinity Source цуврал 4 бүтээл оролцож шилдэг 15 бүтээлийн нэг болж шагнал авсан байгаа. За 2022 оны 12 сарын 1-ээс 10-ны хооронд Итали улсын Личе хотод зохион байгуулагдсан олон улсын урлагийн бинал үзэсгэлэнд миний Infinity Source Spiritual Development Comfort Zone зэрэг бүтээлүүд маань шалгарч оролцоод энэ үзэсгэлэнгээс Итали дахь Дэлхийн Урлаг Академийн 2022 оны Миналой Спартакийн олон улсын урлагийн дээд шагналыг анх удаа Монголын уран бүтээлчдээс авлаа. Тэгээ энэ шагнал бол 2022 онд миний хийж бүтээсэн уран бүтээлийг үнэлж Дэлхийн Урлагийн Академи гүн үндэтгэлтэйгээр хүлээн зөвшөөрч надад дэлхийн олон улсын нэр хүндтэй энэхүү шагналыг олгосон. Мэдээж уран бүтээлч хүн болгоны хүсэл мөрөөдөл олон улсын төвшөнд гарах, олон улсын уран бүтээлгийн байгууллагуудад хүлээн зөвшөөрөх явдал бол уран бүтээлч хүн болгонд байдаг юм зөв. Тэгээд энэ жил бол 2022 он бол надад бол үнэхээрийн гайхалтай сайхан олон үйл явдлаар одоо бэлэг барьсан, олон дээд хэмжээний уулзалт, хурал, үзэсгэлэнгүүдэд одоо бичлэн оролцсон, заримд нь виртуалаар онлайнаар оролцсон ийм сайхан жил болж өнгөрж байна. Тэгээд ирж буй 2023 он бол мэдээж энэ 22 оныхоо амжилтыг баттгаж өшөө илүү олон улсад Монголын дүрслэг урлагийг сурчлан таниулах ийм сайхан жил болно гэдэгт бол итгэлтэй байна. Одоо 2023 оны 1 сарын 10-наас Австри улсын Вен хотод миний уран бүтээлийн үзэсгэлэн нээгдэж байгаа. Мөн 3 сард Герман, Мюнхен хот, Америкийн нэгдсэн улсын Норт Каролины Шарлот хотод мөн одоо миний бидаас үзэсгэлэнгүүд гарах гэж байна. Чадраавлын уран бүтээл Европ, Америк төвд дэлгэгдэж олон үзэгчдэд хүрэх нэ. Монголын их хөө хамтлагийн 2 дахь цомог Рэнжи хөгжмийн мэдээллийн онлайн сэтгүүлээс гаргасан 2022 оны шилдэг 50 цомгийн 29-дүгээр дэх жагсан байна. Өмнө нь алдартай металл хамер сэтгүүлээс гаргасан 2022 оны шилдэг 10 хөгжим видеоны нэгээр хүү хамтлагийн DCS Монгол дууны клипи шалгарч байсан юм. Тус хамтлаг 2022 оны 11-дүгээр сарын 25-нд Франц улсын нийслэл Парис хотын нэгдсэн үндэсний байгууллагын боловсрол шинжилгээ ухаан соёлын байгууллага ЮНЕСКОгийн хүнд чагнал болох Дэлхийн Инх тайвны албан ёсны элч хамтлаг болсон юм. Тэд ингэснээр Дэлхийн Орох хөгжмийн урсгалаас анхны хамтлаг Азаас 2 дахь хамтлаг болсон байна. Хамтлагийн залуус 2016 онд байгуулагдсанаас хойш богино хугацаанд олон улсад танигдсан. Тэдний гаргасан уран бүтээлбэр YouTube-д өндөр хандлт авч дэлхийд эх орныхоо нэрийг гаргаж байна. Мигмар гаргийн урамтай өглөө нэвтрүүлгээр энэ удаа 2022 онд дэлхийн тавцанд Монгол улсынхаа нэрийг дуурсгасан соёл урлагийн салбарын уран бүтээлчдийн тухай онцлон дуулглаа. Сонсогч та энэ өдрийг аятухтай сайхан өнгөрүүлээрэй.